За хамтдаа бүгд нэ Матан номны 16 дугаар бүлгийн 13-аас 28 дугаар ишлэлийг нэг харъя. Матай 16-гийн 13-аас 28. Матай 16-гийн 13-аас. За олсон бол би эндээс уншаа. Цезар Филиппи нутагт Есүс ирээд шавнараасаа хүмүүс хүний хүү хин гэж ярьж байна вэ гэж асуухад тэд зарим нь баптист Иохан, зарим нь Илая, харин зарим нь Иремия эсвэл иш үзүүлэгчдийн нэг гэдэг гэхэд тэр харин та нар намайг хин гэж хэлэх вэ гэсэнд Симон Петр та бол Христ амьд бурхны хүү мөн гэв. Есүс түүнд хариуд нь Йоногийн хүү Симоно чи ирүүлдэе. Учир нь үүнийг чамд мах цус биш харин тэнгэрдэг эцэг минь илчилсэн юм аа гэв. Би мөн чамд хэлье. Чи Петр энэ хатан дээр би чуулганаа босгох бөгөөд түүнийг өгсдийн орны хаалга дийлэхгүй. Би чамд тэнгэрийн хаанчлалын түлхүүрийг өгнө. Чи газар дээр юг холбоно тэр нь тэнгэрт холбогдно. Газар дээр юг тайлна тэр нь тэнгэр тайлагдах болно гэд. Тэрээр Христ гэдгийг хүнд ч бүх хэл хэмээн шавнартаа тушаав. Есүс тэр цагаас эхлэн Иерусалим явха ахлагчд ахлах тахилч нарын болон хуулийн багш нарын зүгээс их зовлон амсах алуулах ба 3 дахь хоног дээр амлах ёстойгоо шавь нартаа илэрхийлж эхлэв. Петр түүний хажууд тийш авчиад эзэн минь таныг бурхан энерг ийм юм танд хизээч бүү тохиолдог гэж зэмлж эхэлсэнд тэр эргэж Петрт миний араас зайл сатана. Чи надад бүдрүүлэл болж байна. Учир нь чи бурхны юмсыг бус харин хүмүүний юмсыг л бодож байна гэлээ. Тэгэд Есүс шавнартаа хин нэг нь миний араас даахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмайгаа авч намайг даг. Хин амиа аврахыг хүснэ тэр түүнийг ална. Харин хин миний төлөө амиа ална тэр түүнийг олно. Учир нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх билээ. Эсвэл амийнхаа орн тэр юугаа өөх билээ. Хүнийхү тэнгэр элч нарынхаа хамт эцгийг шигэ алдраар ирж хүн бүрд үйлсийнхэн дагуу хариу өгөх босуу. Үнэнээр би танарт хэлье. Энэ зогсогсдын зарим нь хүний хүг хаанчлалдаа ирэхийг харах хүртлээ үхлийг амсахгүй гэж айлтав. За манай чуулган өнгөрсөн 1 сарын 1-ээс эхлээд бид нар Петрийг дагж явж байгаа. Петрийн амьдралаар. Тэгээд Петрийн амьдралын 4 дахь хэсэг дээр бид нар орсон. Яг тэр дөрөв дэх хэсгээс өнөөдөр би та бүхэнтэй бас хуваалцахыг хүсэж байгаа. Петрийн амьдрал. Тэгэхээр бид нар Библийг янз бүрийн өнцгөөр харж болдог тийм. Тэгэхээр юуны түрүүнд бид нар яг энэ Библийн энэ хэсгийг бид нар юуны Петрийн өнцгөөс харуулахыг сонирхолтой. Петрийн өнцгөөс харуул. Тэгэхээр Петр яг энэ хэсэг дээр нэг гайхамшигтай үгээ хэлсэн тийм. Та бол Христ амьд бурхны хүү мөн гэж хэлсэн тийм. Тэгэхээр монгол хэлний өгүүлбэр дээр болохоро та бол Христ амьд бурхны хүү мөн гэд хэрвээ 1 2 3 4 5 6 7 7 үг байгаа. Тэгэхээр бид нар их хэл судалдаг хүмүүс манай магистрийн ангийнхан тийм грек хэл судалдаг хүмүүс харах юм бол энэ бол мөн гэдэг ийм үгнүүд бол тусдаа байхгүй монгол хэл шиг. Тэгээ бол мөн эдэр бол нөгөө харьяалгын тий ялгалтаа орчдөг тий хувирлдаа орчдөг. Тийм учраас энэ та Христ амьд бурхны хүү гэдэг ийм таван үгэлбрээр Петр Есүсийг гэрчилсэн байгаад байгаа тийм. Тэгэхээр энэ Петрийн Есүсийг гэрчилсэн таван үгэлбрийг болохоор түүхэнд үүнээс хойш түүхэндээ Эктус гэж нэрлж их ирсэн таван үг багхгүй Эктус гэж. Тэгэхээр Эктус гэдэг нь болохоор И Х Т В эс гэдэг таван үгний нийлбэр. Ер нь монголчууд бид нар ч гэсэн товчилдог те бинмао гэдэг чи юу гэсэн үг лээ те. Бүгд найрамдах монгол ард болс те. Тэрнтэй адилхан таван үгээр ингэж иктус гэж товчилдог те. Тэгээд тэр таван үг нь грекээрээ хэлж чадах нүгүй грек хэлээ марччихад байгаа те. Иесус Христос Тиун Хүү гэдэг чи юу лээ? Хиус Хиун. Тэгээд эс нь болохоор Зотеро аврал гэж яг тольноос унших юм бол тэгж хэлж байгаа. Эсвэл энэ зүвэж байж болно те амьд
ам амд гэдэг үгийн нийлбэр. Тэгэхээр энэ таван үгийн нийлэлээ их төс болдог. Тэгээ хэрвээ та нар энэ зурган дээрээ сарах юм бол айгүй бүдэг харагч дээ. Энэ зурган дээрээ сарах юм бол магадгүй эртний цуглаанууд өөрсдөө хаан байгыг илэрхийлэхийн тулд хаалган дээр ингэж бичсэн байдаг гэж магадгүй гэж таамаглаж байгаа. Хаалган дээр их тус гэж бичдэг. Цуглаанууд тий. Тэр өөрөөр хэлбэл хүмүүс тэрнийг нь хараад юу гэж ойлгох нь вэ? Аа энэ цуглаанууд. Тэгэхээр цуглаан юу болж байна гэхээр энэ үгийг өчтөх хүмүүсийн оршдог газар. Тэгээд дээрэс нь тий энэ үгийг миний уншсан зүг бол энэ үгийг койне грекээр загс гэсэн үг. Тэгэхээр дараа нь ингээд загсны зураг зурчихаар эктус болчихж байгаа тий. Тэгэхээр энэ итгэлийн энэ таван үгээр нийлсэн өгүүлбэрийн энэ таван үгээр л ерөөсөө Христ итгэгчид ихэндээ тэмдэг болгож тий. Өөрсдийнхөө тэмдэг болгож бэлэгдэл болгож ирсэн байгаа даа тий. Яг энэ хэсэг дээр Христ Петр хэлсэн. Гэтэ Петр тухайн үедээ хэлэхдээ яг энэ хэсэг дээр харах юм бол Петр магтуулсан бас загнуулсан тий. Ер нь бол аль аль нэг нь хийсэн Петр. Тэгэхээр энэ хэсэг дээр Петр бол өөрөө Есүс яг энэ хэсэгтэр юу болж исэн бэ гэхээр олонных нь өмнөх амьдрал Есүсийн олонны өмнөх амьдрал дуусчихсан. Тийм учраас нэг тийм чухал асуултыг Петр асуух ёстой болсон. Тэгээд хэрн энэ ямар бүдэг байна те? Чухал асуултыг асуусан те. Хүмүүсээс юу гэж асуусан бэ? Есүс хүмүүс хүний хүг хин гэж ярьж байна вэ гэж асуусан байна. Хүмүүс хүний хөг. Яг энэ дээр нэг гоё зураг байсан энэ харийнх нь оронд. Сүүлийн үед эрдэмтэд яг Есүсийг бичээсээс Есүсийн бодит царайг нь гаргаж ирэх гэдэг нэг тийм царай гаргасан. Тэгээ хажууд нь болохоор ямар царай байгаад байгаа лээ. Сонгодог Холливуудын Есүс байгаад байгаа тий. Гоё урд шаргал өстэй, гоё гонцгой царайтай, гоё сахалтай тий. Гоё Есүс тий. Тэгээ хүмүүс Есүсийн тухай юу гэж боддог бол таны иргэн тойронд хүмүүс Есүсийн тухай юу гэж боддог бол Есүс яг энэ асуултыг танаас асуувал та юу гэж хэлэх вэ? Хүмүүс Есүсийг юу гэж ярьж байна гэж. Английн алдартай христтгэлээ өмгөөлөгч C.S. Lewis тухайн үед амьдарч явах үед хүмүүс Есүсийг юу гэж бодож исэн тухай дүгнэлт гаргасан байна. Тухайн үеийн хүмүүнлэг тий хүмүүнлэгийн сэргэн мандлын үеийн дараа хүмүүлийн үзэлтэй хүмүүс Есүсийн тухай ерөнхийдөө юу гэж бодож исэн бэ гэхээр маш их ухаантай, маш сайн ёс суртахуунтай, соён гэгэрүүлэгч багш гэж Есүсийг бодож исэн хүмүүс. Бид нар түүхэн текстээсээ харуул яг хүмүүс энэ үед Есүсийг янз бүрээр тайлбарласан тийм. Гэхдээ 16 дугаар зууны үеийн тэр хүмүүнлэгийн соёлд автсан хүмүүс бол Есүсийг соён гэгэрүүлэгч багш гэж бичиж. Тийм учраас Mere Christianity гэдэг номон дээр C.S. Lewis юу гэж хэлсэн бэ гэхээр та нарын энэ бодол бол утгагүй гэж Английн эрдэмтэн гүн ухаантнуудад хэлсэн. Есүсийг соён гэгэрүүлэгч багш гэж та нар ойлгож байгаа бол та нар шал буруу ойлгож байна гэж. Есүсийн ярьсан зүйлсийг та нар яг амьдрал дээр яриад явж байгаа хүнийг харах юм бол нэгдүгээр нь та нар тэр хүнийг Lewis-чин гэж бодож магтдаггүй. Бид нар мэдчихээд гаж урсгалын хүмүүс өөрсдөө Есүс гэж яриад явж байхаар бид нар одоо Солонгосын өөрийгөө Есүс гэж ярьж байгаа хүмүүсийг хараад ямар дүгнэлт бид нар хийж чадах бол хамгийн нэгдүгээр нь бид нар аюу хамрахын хийх дүгнэлт энэ хүн бол өөрчлөж хүн байна тийм энэ бол өөртөө ашиг мөнгө олох гэж л ерөөсө олон хүнийг мунхруулж байгаа хүн нэгдүгээр нь хоёрдугаар төрлийн ийм хүмүүс байж болох хүмүүс нь ямар хүмүүс байх вэ солиотой галзуу хүмүүс тийм бид нар мэднэ кинон дээр үзэх юм бол галзуучуудын имлэг дотор өөрийгөө бурхан гэж бодож байгаа хүмүүс байдаг те цагаан хоц хүмүүс зингэн талга дээр зарим нэг кинон дээр харуул өөрийгөө бурхан гэж бодоод ингээд тэгтээ яг үннээс итгэцэн ихтэй галзуу те өөрийгөө бурхан иймэрл хоёр л хүн хоёр л дүгнэлт хийх боломжтой гэж C.S. Lewis хэлсэн Есүсийн талаар тэгэд энэ хоёр яагаад байж болохгүй вэ тэр талаар Есүс маш их ярьсан те Нэг бол яагаад Есүс өөрчлөн байж болохгүй вэ? Яагаад Есүс тэг галзуу солиотой хүн байж болохгүй байдлаар яриад тэгэд эцэст нь C.S. Lewis Европынханд ийм алдартай өгүүлбэр хэлсэн байдаг тийм. Нэг бол Есүсийг та нар галзуу солиотой нэг өөрчлөн гэж үлэн зөвшөөрөөд татгалзах хэрэгтэй.
Эсвэл л үнэхээр хэлсэн юм нь үнэн бөгөөд амьд бурхны хүү гэж итгэхэд өвдөгсөгдөөд түүнд итгэх хэрэгтэй. Ийм л хоёр сонголт та нарт байгаа. Түүнээс та нар ямар ч хэрэггүй те Есүс бол мондөг яс суртахуунтай хүн байсан гэж хэлэх ямар ч үндэслэл байхгүй гэж Сэс Лүс хэлсэн байна. Бидний дотор нэг тийм буруу татлага байдаг. Тэгээ Есүсийг амар ухаантай, мондөг ёс суртахууны багш байсан гэж бодох гэсэн тийм буруу татлага байдаг. Тэр ч байтугай Монголын соён гэгэрүүлэгч манай Бабар маань хүртэл Есүсийг чүд төмний сууд хүү гэж тайлбарладаг. Бидний иргэн тойрон, та нарын иргэн тойронд байгаа хүмүүс Есүсийн талаар юу гэж бодож байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Энэ асуултын дээр үндэслээд Есүс дагалдагч нараас асуусан хоёрдугаар асуулт гарч ирж байгаа тийм. Харин та нар намайг хин гэж хэлэх вэ гэж асуусан тийм. Та нар намайг хин гэж хэлэх вэ? Өөрсдөөсөө хэдүүлээ асууж үзье тийм. Есүсийг би одоо яг хин гэж үзэх вэ? Есүс намайг сайхан амьдруулж байгаа бурхан уу? Есүс хэсгүү бол миний амьдралын амьдрах арга зам юм уу? Тэгээ Есүс хэсгүү бол юу гэдэг вэ? Бид нар зүрх сэтгэл дотроо яг Есүсийг хэн бэ гэж асуухаар хариулж байгаа юмнууд байгаа байх тийм. Гэтэл Петр хариулсан тийм бидний нөгөө саяны хилдэг Петр байна. Эктус гэдэг хариулт хэлсэн тийм итгэлийг хэлсэн. Петри хариултын нэг Есүсийн хэлсэн үгэн дээр нэг онцлог үг гарч ирж байгаа энэ дээр. 17 дугаар эшлэл дээр. Учир нь үүнийг чамд мах цус нь биш харин Тэнгэр дэх эцэг минь илчилсэн юм аа гэж. Тэгэхээр энэ дээр хамгийн энэ өгүүлбэрийн хамгийн гүнзгий утгатай үг нь болохоор илчлэх гэдэг үг байна. Илчилсэн гэж. Тэгэхээр Петри хариулт нь мах цуснаас байхгүй. Петр бусад хүнээс илүү мундаг зориулт гаргаад бүх амьдралаа Есүсийн төлөө 12 дагалдагч нараас илүү зориулт гаргасан учраас хариулаагүй гэж бодож байна. Эсвэл бол Петр гавьяатай илүү мундаг тий? Одоо гавьяа байгуулсан учраас. Эсвэл бол илүү гүргзоортой тий? Илүү ухаантай. Илүү ойлгох чадвартай учраас. Тэгээ нэг ийм өгөгдлүүд байгаа тийм мах цусны өгөгдлүүд байгаа баха. Хэрвээ бид нар энэ үгийг айгүй өргөн хүрээнд ойлгох юм бол тийм төрөлхийн авьяастай, чадвартай, хичээл зүтгэлтэй, бусдаас илүү зориулалттай. Ийм учраас Петр хариулсан гэж юу ч хэлээгүй тийм. Энэ бурхны илчлэлтээс хариулсан. Петр яг энэ илчлэлтийг яаж авсан байдлаар жоохон бодоод үзгээр. Бурхан түүнд илчилсэн, зүудээр илчилсэн болоо, үзэгдлээр илчилсэн болоо, Библийг уншиж чадсан нь илчилсэн болоо, тийм бид нар энийг Библийн сургалтын төвийн оюутнууд учраас бид нар аягүй сайн мэддэг тийм илчлэлт гэдэг үгийг. Илчлэлт гэдэг бол надаас хамааралгүйгээр Бурханаас надад өгөөгдсөн. Тэгээ Бурхан илчлэхээр шийдсэн энэ Бурханы сонголт. Тийм Бурхан надад өөрийгөө илчилж харуулахар шийдсэн. Тэгэхээр энэ бол илчлэлтийн үр дүнд бий болсон мэдлэгэ гэж хэлж байгаа. Тэнгүүд яг энэ илчлэлтийн үр дүнд бий болсон мэдлэгээр зөв хариулах юм бол бид нар өөрсдөө туршлагаараа, өөрсдийнхөө мах цусаараа зөв хариулах боломж хэр байдаг юм байгаа гэсэн асуулт гарч ирж байгаа. Энэ Петрийн энэ өөрөөсөө биш илчлэлтээр хариулаад тэгээ дараа нь өөрөөсөө хариулсан юм дээр гараад ирэхээр бас айгүй их сонирхолтой юм болно. Тэгээ яг ийм Есүс нэгэн тийм олны өмнө өөрийгөө илчлэх цаг үе нь дуусаад дагалдагч нарынхаа итгэлийн хэмжээг нь тодорхойлоод энэ асуултаар тодорхойлоод тэгээ дагалдагч нар зөв хариулж ийн гэж бодсон. Тим учраас Есүс магадгүй сургааныхаа дараагийн шат руу орсон баг. Тэгээд Есүс юу ярьж эхэлсэн бэ гэхээр 21-р ишлээс эхлээд тэр маш их зовлон амсах тэгээд алуулах, тэгээд 3 дахь өдрөө амьлах тухай ярьж гисэн. Хэрвээ бид нар сайн мэдээний тодорхойлт, сайн мэдээ гэж юу вэ гэдгийг тодорхойлтыг харах юм бол хамгийн 3 чухал үйл явдал нь энэ багт. Зовх. А зовхыг зовх гэдгийг жоох өргөн утгаар нь ойлгох юм бол амьдрах.
Есүсийн амьдрал, үхэл, амьдрал гур. Энэ өөрөө сайн мэдээний мөн чанар. Есүсийн зорилгын мөн чанар. Энэ гурван зүйлийг л дагалт юу Илч Паул маш сайн тайлбарлаа. Илч Паулын бүр бүхэлдээ тайлбарласан юм бол Есүсийн үхэл байсан тий. Тэгээд амьдрал. Энэ хоёр Паулын амьдрал маш их чухал байсан. Есүсийн зовлон еврей намын зохиогч амьдрал маш их чухал байсан тий. Тэр зовсон учраас бидний зовлонг ойлгож чадна гэж еврей намын зохиогч дараа нь бичсэн. Энэ гурав бол сайн мэдээний мөн чанарын хувьд жинхэнэ зорилго байсан учраас Есүс дагалдагч нараа энийг ойлгосон гэд тэгээ сайн мэдээнийхээ мөн чанарыг ярьж эхэлсэн тий. Тэгсэн чинь сайн мэдээг Петр яаж ойлгосон юм бэ лээ? Ярьж исэн чинь хоноос нь нэг хүн хөй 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 гэдээс тий. Ярьж исэн чинь хөй. Нааш өөр өдрийг ажид тийш наав хараа. Тэгээд ажид тийш наавчиж хагаад амир бурханлаг зөвлөгөө өгсөн байна тий. Ягдгэл бурхны дуу хоолойг бурхныг иш татчих байгаа зөвлөгөө өгч гисэн тий таныг бурхан инэрэг ийм юм битгий яриа гэсэн. Тэгм Петрийн сайн мэдээний ойлгоцсон тий нэг талаас уг нь бол төрүүхэн шиг тий энэ Есүсийн хэлснэр бол эзэн бурхан чамд илчилсэн чи яста айгуу сайн ярьлаа гэдгсэн чи энэ хэсэг дээр мань хүн юу хэлсэн бэ? Дахиад Есүсийн үгнээс харах юм бол Есүс юу гэж хэлсэн бэ хэрэг чи хүний юмсыг хүмүүний юмсыг бодотгоо гэж хэлсэн багт. Бурхны юмсыг биш хүмүүний юмсыг бодотг гэж. Бидний амьдрал айгүйх сонин сүлэлддэг юм шиг тийм бид нар заримдаа бурхны юмсыг бодотг бид нар. Гэхдээ ихэнхдээ хүмүүний юмсыг бодотг юм шиг. Петр магдгүй Есүст хайртай байсан баг. Гэхдээ Есүсийн зорилгыг тий энэ амьдрал зовлон өхөл амьлал гэдэг бол аимшигтай зүйл юм шиг санагдсан тий. Тэгээ энэс аль болох зайлсхийхийн тулд Есүсийг бити буруу юм яриад ээ гэж хэлсэн ба. Есүс хатуу хэлсэн дээ чи миний араас зайл сатана гэж. Чи бурхны юмсыг биш хүмүүсийн юмсыг боддгоо гэж хэлсэн ба. Цаг тутамд бид нар бурхны юмсыг хүмүүсийн бид нарын энэ дуудлагын амьдралд ч гэсэн бид нар амьдралынхаа нэлээ хэсгүүдэд хүмүүний юмсыг боддог тий. Өөрөөр харахчгүй байх та бидэрт мөнгө хэрэгтэй амьдралд маань бодтой асуудлууд хэрэгтэй. Тэгээд дээрэс нь зовлон амсмааргүй байдаг. Тэр яг одоо хэдүүлээ бурхны юмсыг бодно гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Хүмүүсийн юм, хүмүүсийн юмсыг бодно гэдэг чи юу гэсэн үг юм бэ гэдгийг жоохон эргэцүүл бодъё те. Таны амьдрал дах бурхны төлөвлөгөө юу вэ? Таны амьдралд бурхны өгсөн дуудлага юу вэ? Таны амьдрал дах те яг одоогийн нөхцөл байдал таны амьдралд ирж байгаа Петрийн дуу хоолой юу вэ? Тэгээ хүмүүний дуу хоолой. Тэр хэрвээ бид эзэн Есүсийг дуурайх юм бол яг энэ тохиолдолд бид алиг нь чухалчлах ёстой вэ? Энэ семестрт тэгээ яг л энэ Есүсийн хариулсан шиг эзэн Есүсийг дааж бурхны биш, хүмүүний биш, бурхны биш гэж хэлэх гэж байна гэв. Хүмүүний биш бурхны юмсыг дагдаг тийм оюутнууд тийм библийн сургалтын төвийн ажилчид байцгаая гэж таа бүхэнд уриалж байна. Тэгээ энийг ярьсныхаа дараа эзэн Есүс араас нь 24 дугаар ишлэл дээр чухал сургаалыг хийсэн тий. Итгэл ба үнэнч байх талаар Есүс заасан. Тэгээ шавнартаа бүхэлд нь юуг сургаж эхэлсэн гэхээр хин нэгэн миний араас явахыг хүсвэл тахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн захалмайгаа авч намайг дагаа гэж хэлсэн. Өөрийгөө үгүйсгэн захалмайгаа авч намайг таг гэж. Тэгэхээр хүмүүсийн юмсыг бодох юм бол бид нар өөрсдийгөө үгүйсгэх шаардлага гарч ирнэ тий. Өөрийнхөө хийж байгаа юмсыг үгүйсгэх, өөрийнхөө хүсэж байгаа юмсыг үгүйсгэх, өөрийнхөө бодож байгаа амьдралын арга замыг үгүйсгэх тий. Зовлонгүй амьдралыг
зовлонгүй амьдралыг сонгож байгаа сонголтоосоо үүсгэхтэй. Тэгэхээр өөрийнхөө үүсгээгүй мөртлөө Христийг дагж байгаа итгэгч нарыг Паул нэг өөр нэг хэсэгт тодорхойлсон байгаа гэдэг тийм махан биеийн гэж итгэгч карнал итгэгч нар гэж. Тэгэд өөрийнхөө мөрөөдлийн дагуу бурхныг дагж байгаа тийм орчин үеийн Христэд итгэгч нарыг итгэл үнэмшлийг prosperity theology гэж нэрэлдэг тийм. Өвдөхгүй, зовхгүй тэгээд баян Христийг дагах гэж байгаа дагагчдын нэг тийм амьдрал байгаа тийм. Орчин үеийн Монгол мөрөөдөл юм уу? Дэлхийд дахинд байгаа даяар мөрөөдөл байгаа. Америк мөрөөдөл. А тэгэнгүүт энэ чинь нөгөө хэрэглэгчийн соёл дээр үндэслээ тийм. Сүүлийн үед бид нар consumer-ийн соёл болчиход байгаа тийм. Бүх юм намайг сайн сайхан байлгах шаардлагатай. Тэрэн дээр яг одоо зурагт маань интернет маань тасалдахгүй намайг сайхан байлгах хэрэгтэй. Яг одоо хоол маань бэлэн байх хэрэгтэй. Яг одоо миний амьдралд хэрэгцээ юмнууд бэлэн байх хэрэгтэй. Тэгээд яг одоо чуулган маань миний хэрэгцээг хангах хэрэгтэй. Цуглаан байна. Цуглаан миний хэрэгцээг хангахгүй бол цуглаан биш шүү дээ. Тэгээд сайн цуглааныг ирж хайх хэрэгтэй. Намайг сонсож миний хэрэгцээг хангадаг цуглааныг ирж хайх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар яг нэг ийм төөрөгдөлд, хэрэглэгчийн төөрөгдөлд ороод тэгээд сайн сайхныг ирэлхийлээд явчихаараа юм өнгөц хийсвэр ийм амьдралаар амьдраад байгаа юм шиг харагдчихаг. Гэтэл Есүсийн энэ үг болохоор айгуу хатуу үг те яг ийм тохиолдолд өөрийгөө үгүйс гэж хэлж байгаа. Тэгээд загалмайгаа үүргэстэй. Бид нар загалмайгаа айгуу сайн үүрдэг те. Хүзүүндээ гоё загалмай зүүдэг. Чихэндээ гоё юм загалмай бас зүүдэг тий. Машиндаа бас их гоё загалмай зүүдэг. Тэгээ бид нар тэрийгэ загалмайгаа үүрч байгаа гэж боддог байна. Яг энэ хэсэг дээр загалмайгаа үүрэх гэж яг ямар илэрхийл юмж байсан юм бол. Чи нөгөө мангар Есүстэй итгэл яваа тань уу? Эсвэл бол чи нөгөө нэг юм цаг үрсэн дэми сургуультай сураад байна уу? Тэрний оронд юу хий гэж хэлдэг үлээ тий. Мөнгө ал бизнесээ. Тэгээ хэдүүлээ дахиад нэг тэр мангар сургуулийнхаа нэг семестрт ороод ирлээ шүү дээ тий. Дэми цагаа үрсэн амьдрал руу ороод ирсэн. Тэр ийм доромжлол ирэх үед бид нар ямар байх хэрэгтэй бол загалмайгаа өвөрнө гэвэл зодолтоод ах юм уу? Эсвэл эргүүлээд аягүй сайн доромжилч хоо хэдүүлээ тий. Тэр доромжлолыг үүрж байгаа сэтгэлийн байдал те тэр доромжлолоор дундуур алхаж байгаа сэтгэлийн байдлыг загалмайгаа үүрж байгаа гэж хэлж байгаа загалмайгаа үүрж байгаа. Урдаас нь магадгүй тийм ч хэл тимээ тий би мангар сургуульд яваад байгаа. Эсвэл бол одоо юу гэдэг нь тимээ тий миний Христ итгэлийг чи тэгж хэлж болно. Гэхдээ надад энэ их аюу их чухал зүйл шүү. Тэг үргэлжлүүлээд Христийг дагж явах тэр хандлагыг сэтгэл зүйн хандлах хэл тий. Тэгээд дээрэс нь одоо зориулж байгаа энэ их зориултыг. Тэгээд юунийгээ төлөө цаг зав зориулж байгаа зориултыг хамгийн энгийнээр загалмайгаа үүрэх гэж хэлэх хэрэгтэй. Өндөө зөндөө зовлон байгаа тий дээрэс нь нэмээд. Ялангуяа Монголын өнөөгийн энийг нэг эд хөрөнгийн төлөө уралдаж байгаа. Гулгай лөөр хийж мөнгө цуглуулахын төлөө тэмцэлдэж байгаа энэ нийгэм дунд тий. Христч амьдралаар амьдрна гэдэг нь өөрөө амар том загалмай байгаад байгаа тий өөр амар том загалмай байгаад байна. Манай Христч найзууд надтай уулзаад яриад ер нь бол намайг зүгээр өнгөнд оруулаад доогтолдог л доо намайг юу гэж хэлдэг вэ гэхээр мөнгөгүй босс гэж нэрлэдэг баг. Юу гэсэн үг энэ та нар ойлгож байна уу? Нэг л босс гэхдээ ямар ч мөнгөгүй. Тэдний хувьд бол үн шинийн юу байх юм те босс хүн мөнгөтэй байх хэрэгтэй гэж үздэг. Энэ маань ч бас загалмайгаа үүрж байгааг нэг хэлбэр болчих жоохгүй. Тэгээ бодит байдал дээр те бид нар мэдчихэ те библийн сургалтын төв бол мөнгө олох гэж зорж явдаг байгууллага биш те. Мөнгөний төлөө бүх үн шинийг зарцуулдаг байгууллага биш. Тийм учраас энэ заримдаа нөгөөдх нь эргээд манай байгууллагыг ч гэсэн айгүй зүгээр тодорхойлж байгаа тодорхойлт юм шиг харагдчих. Угаасаа бид нар мөнгө олохын төлөө их хичээдэг байгууллага биш. Манай библийн сургалтын төвийн зорилго нь юу вэ? Хувьсгалын өөрчлөх, теологийн боловсралар
оюутнуудыг бэлтгэх зорилготой байдаг. Тэгэхээр зорилго маань та нар байхгүй. Та нарын амьдрал хувьсган өөрчлөгдөж байгаа болол та нарын амьдрал те бурхан дотор одоо яг энэ Есүсийн хийсэн үг шиг залмайгаа үүрээд Христийг дагдаг энэ амьдралаар үр дүндээ амьдарч байгаа бол Библийн сургалтын төвийн зорилго биелж байгаа. Хамтдаа энэ семестрте загалмайгаа үүрээд өөрийгөө үгүйсгээд загалмайгаа үүрээд Христийг дагцгаая. Тэгээ айгүй амаргүй тий энэ маань тэмцэлтэй зөрчилтэй. Гэтэ бидний дотор зөрчил байгаа бол бид нар Христ итгэлээр өснө гэсэн бид. Бурхантай хамт алхах сурна. Тэгээ зөрчилгүй бол бид нар тийм үндсгүй мод шиг л болно тий. Мод улам доошогоо үнсээ газар руу шингээдэг шалтгаан нь салхийг эсэргүүцэх чадвар гэдэг гинэ. Хүн салхих байх тусам мод доошогоо юу үнцэг гүн суулгад. Тэгэхээр зовлон бэрхшээл тохиолдох тусам бид нар загалмайгаа өөрч Христийг дагах сурдаг. Тим дагалтгч байцгаая. Хамтдаа бүгдээрээ залбирая. Хүмүүс танд баярлаа. Өнөөдөр бид нар нэгэн шинэ оныг эхлүүлээд бас шинэ семестрийг эхлүүлж байна. Эзэн минь нөхцөл байдал донд бид нар заримдаа цохирч амаргүй байх боловч эзэн та бид нарт хүчийг өгч эзэн минь таны өгч буй алсын хараа дуудлагын дагуу эзэн таны араас дагаж амьдрахад та туслаач гэж бид залбирч байна. Загалмайгаа үүрэн дагалдагчийн амьдралаар амьдрах хүчийг Эцэмээ та өнөөдөр бидэнд өгөөч. Та илчлэл хүчээ үргэлжлүүлэн өгсөөр байгаачэ гэж бид залбирч байна. Бидэнд улам илүү тодорхой болгож бид таны дуудлага, илчлэл, загалмайг улам илүү тодорхой ойлгож түүнийг баяр хөөртэй бол даахад бидэнд хүч, мэрэгөө хаан, ариун сүнсний ирэлөө үргэлжлүүлэн өгсөөр байх болтугай гэж Эцэг Есүсийн нэрээр залбирч байна.